За манай Захва аймаг бол ер нь энэ шинжлэх ухааны үйл явцад бол маш идэвхтэй оролцож байгаа гэж бид нар үзэж байгаа. Шинжилсэн бүртгэл эхлэхээс өмнө бол нийтдээ нэг 7900 гаруй гишүүдийн урьдчилсан одоо мэдээ бид нарт ирсэн. За үүнээсээ бол бид нар одоо нэг 6654 гишүүнийг одоо шинжилсэн бүртгэл албаасаар хамруулсан байж байгаа. Нийтдээ бол нэг 82.7% тал шинжилсэн бүртгэлтэй хамрагдсан. Тэгээ мэдээж намын даргын сонгооны энэ үйл явц маань бол намын гишүүдийн итгэхийг сэргээхэд бол нэлийн нөлөөтэй арга хэмжээ болж байна гэж үзэж байгаа. Өдөрөнд суучхад өдөртөн захаан байгуулах судал дээр итгэлцэл байх бас. Энэ маш том арга. Бид тарах жамын сүрэнгийн эрдэнэ ялах төчөөлж уухайдгийг гаргацгаая. Хоёр зүйлийг л хэлмээр байна. Нэгдүгээрт бол мэдээж гишүүдтэй хамтарч ажилласан, эв нэгдэлтэй байсан гишүүдийнхээ итгэл үнэмшлийг бол нам өөр дээрээ хурааж чадсан. Энэ бол одоо бидний гишүүдийн нам болоход маш том туршлага болж байгаа. Хоёр дахь нь алсын хараа их сайтай байсан. Жишээлбэл 2008-12 онд завхны хүүхэд бүрийг хөгжүүлэх бодлого хэрэгжүүлсэн. Манай завхны намхны хилээд байгаа нэг маш чухал зүйл байгаа. Тэр бол хоорондоо эв нэгдэлтэй. Нэгдвэл нэг зоригтой, тэр нэг баг болж явж чадах юм бол амжилтанд хүрнэ гэсэн. Энийг бол бид нар бүх одоо том намынхаа хэмжээнд авчи, сургамж болгож, ажил болгож хэрэгжүүлэх хэрэгтэй. Захны ялтын гол зүйл арчилсан намд хамгийн том сануулга өгч байгаа шүү дээ. Энийг үхэр та нар ийм нэгдэлтэй бай, нэгдсэн бодлоготой бай, биеиндээ итгэдэг бай гэж. Би сая гишүүдтэй уулзсаар би сэтгэлээ сууд хэлж байгаа. Та нар өнөхөр бахарх нэг юм байна. Энийг үхэр та нар энэ сонгуульд бодлоготой, зоригтой, ийм нэгдэлтэй, итгэлцэлтэй орсон. Энэ Захын аймгийн Арцсан намын ажлын арга дурслахын талаар бол баггүй зүйлийг мэднэ. Тэгээд гол үзүүлэлт бол ерөөсөө л гишүүдээ сонсдог. Намынхаа данхан дүнчдийн намын байгууллагын оролцоог одоо бүрэн дүрэн хангаж чадсан. Тэр зохион байгуулалт л өнөөдөр ялтын гол үндэс байсан л гэж хэлж байгаа. Захынчуудаас суралцах олон зүйл байна. Захын бол хутгт хувилгааны утаг. Энэ утгаараа завхынчууд сэтгэлийн агуу өндөр боловсралтай ийм арт хүм байгаа. Сэтгэлийн боловсрал дээр тархины боловсрал суурилдаг. Завхынчуудын гайхамшигтай амжилт бол энэ арт хүмний сэтгэлийн болон тархины боловсралын үр дүн гэж би харж байгаа.